Сайн байна уу? Энэ хүү бичлэгээрээ дотоод шоколадтай шоколадын аяганд хийх хэсэн байгаа. Норх зөөлөн 2 шиг өндөг 30 грамм какао, 2 цайны халбаг нунтаг хөлгөгч, 110 грамм хайлуулсан масал, 170 грамм сүү, 120 грамм сахар, 250 грамм гурил, 200 грамм шоколад орох байгаа. Энэ шоколадыг кексэн дотор хийх учраас энэс бусад орцуудаа нэг савнд хийгээд бүгдийг нь хольж өгнө. Бэлэн болсон цуурмагаа кексний ха хэвэнд нэг бүрчлэн хийж өгнө. Эхлээд ингээд талаар нь баг багаар ингээд тусаагаад өчнө. Энд дээрээсээ дотор нь хэв шоколадаа хийе. Өөрийнхөө дуртай хүссэн шоколадаа хийгээд идэж болох нь. Одоо үлдгэдлээ. Дээрээс нь таглаж өгнө шоколадаа. Ийм болсон байна. Одоо ингээд урдчилж халаасан шарах шүгэнд хийгээд 190 градус 20 минут жигнээд гаргана. Ийм болсон байна.